За, ингээд танд миний хамгийн сүүлийн видео очиж байна. Энэхүү видео бол MVR Life компани гишүүн болсноороо олж болох 9 төрлийн орлогыг танд танилцуулах гэж байна. За, тэгэхээр шууд урилтын орлого, түргэн бонус, шууд бус урилтын орлого, өдөр тутмын бонус, boost бонус, car бонус, идэвхтэй гишүүний бонус, ерөнхийлөгчийн бонус, цол ахих бонус гэх мэтчлэн 9 төрлийн орлогыг бид нар эндээс авах боломжтой. За, хэдүүлээ ингээд нэг бүрчлэн цаашаа ингээд танилцаад явъя. За, нэгдүгээр орлого бол шууд урилтын бонус гэж байгаа. Та өөрөө шинэ хүн гэж төсөөлье, тийм үү? Манай компани шинэ гишүүн боллоо. Эхнийхээ хүнийг урих юм бол та энэ доор харагдаж байгаа 80 долларын бонусыг шууд өөрийнхөө дансанд авна. Бидний өмнөх видеон дээр ярьсан 3370 гэдэг бол хуримтлал учраас та зөвхөн аялал зарцуулна. Харин энэ удаагийн яригдж байгаа мөнгөнүүд нэгээс 9 хүртлээ бүгдээрээ таны дансанд бэлнээр орж ирдэг мөнгөнүүд гэсэн үг. Ингээд 80 доллар авчлаа. Та гурван хүнийг бүртгүүлснээрээ Silver гэдэг энэ зэрэглэлд хүрж байгаа. Silver зэрэглэлийн цолтон бол шинэ гишүүнийг урихаараа 100 доллар авдаг. Дараагийн цолт нь 120 доллар, 140 доллар гэх мэтчлэн нэмэгдээд явдаг гэсэн. Өөрөөр хэлэх юм бол цол ахих тусам та 20 доллароор илүү бонусыг хүртээд авах боломжтой. Дөнгөж нэгдүгээр бонус яригдаж байна. Хэдүүлээ өнөөдөр 9 төрлийн бонус ярина. За, хоёрдугаар бонус түргэн гарааны бонус гэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол хурдан ажиллаж чадсан хүнд өгдөг 7 хоногтоо та хоёр шинэ хүнийг бүртгүүлвэл энэ бонусыг хүртэх боломжтой. Гэрээ байгуулсан эхний 7 хоногт та хоёр хүнийг бүртгүүллээ, 80 80 доллароо та шууд урилтаараа авчиж байгаа. Дээрээс нь танд түргэн бонус гээд 150 долларыг бэлэглэж байна гэсэн үг. За, хоёрдугаар бонус маань хоёрдугаар 7 хоног эхэллээ. 150 доллар мөн орж ирнэ. Мэдээж та түргэн юу шууд урилтынхаа бонусыг бас давхар авна гэдгээ тооцоолно. Ингээ 3 дугаар 7 хоног эхэллээ. 150 долларын бас түргэн бонусын шагнал 7 хоногт хоёр хүнийг бүртгүүлснээр та 150-ыг нэмээд аваад ирдэг. Үндсэндээ бол 450 долларыг түргэн бонусаар танд авах боломжтой. Дээрээс нь шууд урилтынхаа мөнгөнүүдийг нэмэх юм бол шинэхэн гишүүн маань анх гэрээ байгуулсан өдрөөсөө эхлээд 21 хоногийн дотор 1000 долларын урамшууллыг аваад бизнестээ урамшиж цаашаа өргөжлүүлэх боломжийг олгосон түр зуурын бонус гэж ойлгож байна. За, 3 дугаар бонус маань өдөр тутмын бонус гэж байгаа. За, өдөр тутмын бонус бол маш онцгой одоо ийм анхаарал зорих бонус байж байгаа. За, жишээ нь хэдүүлээ silver цолонд хүрээд дөрвөн хүнтэй боллоо, тийм үү? Гурван хүнтэй боллоо. А гурван хүнтэй болсон тохиолдолд таны өдрийн цалин чинь 4 доллар болж байгааг та энэ дээр харж байна. 4 долларыг 30 хоногоор буюу сараар нь үржүүлбэл та 120 долларын өдрийн цалинтай болчихжээ гэж ойлгох нь шүү дээ, гурван хүнтэй болсноороо. За, ингээд дараагийн цолонд хүрлээ, Gold цол. Gold цолонд 12 хүнтэй багийг бүрдүүлэх ёстой. Gold цолонд хүрснээр таны өдрийн орлого 10 доллар болоод сардаа нийлбэр дүн нь 300 доллар болчихж байгаа. Platinum цолонд хүрэх юм бол 15 доллар, сардаа 450 доллар авдаг. За, энэ гэх мэтчлэн цолнууд явж байгаад миний хувьд бол 5 сарын дотор энэ компанид гэрээ байгуулж ороод 5 сарын дотор Emerald гэдэг энэ одоо хамгийн сүүлд харагдаж байгаа цолонд хүрсэн. Миний өдрийн цалин маань 150 доллар учраас 30-аар үржүүлбэл 4500 доллар. Хэдүүлээ Монгол төгрөгөөр үржүүлээ бодох юм бол 16 сая 400 мянган төгрөг зөвхөн өдөр тутмын бонус гэдэг ангиллаар надад орж ирдэг гэж ойлгох нь шүү дээ. За, ингээд дараагийн бонустай танилцацгаая. Шууд бус урилтын бонус. За, шууд бус урилтын бонус гэдэг нь юу хэлдэг юм бэ гэхээр одоо хэдүүлээ эндээс харъя. Шинэ хүн маань 80 доллар нэг хүнийг бүртгүүлээд 80 доллар авдаг болвол Silver цолтон маань тэр шинэ хүнийхээ бүртгүүлсэн хүнээс 20 долларыг татаж авч байгаа. Өөрөөр хэлэх юм бол цолны зөрүүгээр 20, 40, 60 гээд өсөөд явдаг. Таны урьсан шинэ хүн чинь дахиад нэг хүнийг бүртгүүлээд 80 доллар авах уу? Мэдээж авч таарна. Гэтэл танд давхар 20 доллар гарч байгаа. Одоо бол та өөрөө ажиллахгүй байсан ч орж ирдэг орлого буюу багийн өсөлтөөс орлого хүртдэг болж эхэлж байна гэсэн үг. За, дараагийнх нь boost бонус гэдэг нэг орлого байгаа. Boost бонус бол gold цолонд хүрэхээр 7 хоног тутамд таны баг 6 хүнээр нэмэгдэх юм бол 600 долларын boost бонус, platinum цолонд хүрснээс 7 хоног болгон таны баг 12 хүнээр нэмэгдэх юм бол та 1200 долларын boost бонус авах боломжийг олгодог. За, тэгээ платинумаас дээшээ бүх цолтонгууд энэ boost бонусыг насан туршдаа аваад авах боломжтой ийм бонус байж байгаа. Хэдүүлээ 5 дугаар бонус дээр явж байна. За, ингээд цаашаа автомашины бонус, идэвхтэй гишүүний бонус, харьцааны бонус, цол ахихад нэг удаа өгдөг бонус гээд маш онцгой гайхалтай бонусуудыг компани маань өгдөг гэдгийг та бүхэндээ дуулгая. За, мөн J цолонд хүрснээрээ MVR Life компани таныг алдаж болохгүй үнэ цэнтэй лидер гэж үздэг учраас алмазын шигтгээтэй алтан бөгж, Rolex-ийн оригинал цаг, за бүр 1 сая долларын орлоготой болсон хүндээ 1 million гэсэн гайхамшигтай том арабын шахах шиг алтан бөгжийг илгээдэг гэдгийг дуулгахад маш таатай байна. За, хэдүүлээ ингээд миний хувийн мэдээлэлтэй танилцъя. Дөнгөж саяхан компани маань дэлхийн одоо шилдгүүдийг тодруулсан лидер борд уралдааныг зарласан. Энэ уралдаанд Түр амгалангийн Түвшинжаргал миний би 2 дугаар байранд орж. Америкийн Нэгдсэн Улсын Майами хотод компани ерөнхийлөгч нартай цугтаа буюу үүсгэн байгуулагч нартайгаа хамтдаа Гран При хосоороо одоо гэр бүлээрээ аялах аяллын эрхээр шагнагдсан байгаа. За, монголчууд маань бол энэхүү лидербордын эхний гурван байрыг эзэлсэн гэдэг бол маш том бахархал. За, хэдүүлээ миний одоо орлоготой танилцъя. Өөрөөр хэлэх юм бол би 2025 оны 8 сарын 1-нд анх энэ бизнесийг эхлүүлж байсан бол 8 сар дотроо би 755 долларын орлоготой байсан. За, 9 дугаар сард би 5000 доллар, 10 дугаар сард 7000 доллар, за 11 12 сард дараалаад 10 1000 долларын цалинтай ажилласан. За, одоогийн байдлаар яг энэ видеог хийж байгаа үед 26 оны 2 дугаар сар үргэлжилж байна. Дөнгөж одоо 2 дугаар сарын 6-нд энэ видеог хийж байгаа. Тэгэхээр 1 дугаар сардаа би 10,631 доллар, 2 дугаар сарын 6 гэхэд би 2596 долларын цалингаа аль хэзээ өөрийнхөө дансанд авчихсан байна гэсэн үг. Тэгэхээр ийм өндөр үр өгөөжтэй, тэгээд зөвхөн хүн болгоны хүсдэг аялал жуулчлалын үйлчилгээг санал болгодог ийм компанид таныг урьж байна. Хэрвээ та илүү дэлгэрэнгүй мэдээлэл хэрэгтэй байгаа бол доор байгаа Zoom линкээр дарж миний 45 минут үргэлжлэх Zoom танилцуулгыг бас нэг үзчихээрэй. Хэрвээ та миний багийн гишүүн болж хамтдаа дэлхийн хэмжээний энэ бизнесийг хийж олон улс оронд бизнесийг задалж, тийм ээ. За, тэгээд өөрийнхөө ахуй амьдрал, орлого, нөхцөл байдлыг сайжруулж, хамгийн гол нь дэлхийд тойрж аялж өөрийнхөө хүсэл мөрөөдөлд үнэнч хандаж мөрөөдлөө биелүүлэхийн тулд зүтгэхийг хүсэж байвал миний багийн гишүүн болж бүртгүүлэх линкэн дээр дараад өөрийнхөө хувийн бүртгэлийг хийлгээд ороод ирээрэй гэж та бүхнээс хүсье. Бүртгүүлэх линкэн дээр дарахад би бүртгэлийн заавар видео бас оруулсан байгаа. Ингээд хоёулаа бүртгэл үүссэн болвол биечлэн уулзаж бизнесийнхээ стратеги, тактик, төлөвлөгөөнүүдийг ярилцах шаардлагатай тул таныг тун удахгүй надтай уулзна гэж найдаж байна.